Олимпиаын центр нь Төв аймгийн Лүнсумын 2 дугаар баг Мянганы замын уулзвар 2008 онд сууриа тавьж 2018 оноос өнөө хүртэл чанартай бүтээгдэхүүнээр соёлтой үйлчилгээ үзүүлэх уриатайгаар зоогийн газар, хүнсний дэлгүүр, зочид буудал, худалдаа үйлчилгээний чиглэлээр тасралтгүй 8 жил үйл ажиллагаагаа явуулж байна. 2012-оос 2019 онд нийт 120 хүнийг ажлын байраар хангасан. Үүний дотор 20 гэр бүл байснаас Лүнсумаас 4 гэр бүлийн төлөөлөл ажиллаж байна. Ажилчдынхаа хөдөлмөрийг жилийн эцэст дүгнэж, Монгол орныхоо түүхэн дурсгалт газруудаар аялуулан 41 инчийн телевизор, хөгжим, компьютер болон мөнгөн шагналаар урамшуулж ирсэн. 2013 оны 11 сард Төв аймгийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгээс Олимп нэрийн хоол хэрэглэгчдийн баталгаат бүтээгдэхүүн алтан медаль хүртсэн. 2018 оны 5 сараас 2019 оны 7 сард урсгал засварын ажил хийж 450 метр квадрат гадна талбайг хатуу хүчилттэй болгож барилгын дотор гадна засвар боловсон 0, дүүш, гэрэлтүүлэг, сүудрөвч, ажилчдын байр зэрэг тогтчлтын ажлыг 650 сая төгрөгөөр хийсэн. Цаашид хүнс, хоол, үйлчилгээндээ чанар аюулгүй байдлыг эрхэмлэж, стандартын дагуу хэрэглээний үзүүлэлтээрээ хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээг хангаж, таашаалт нийцүүлэн органик бүтээгдэхүүнээр үйлчлэх зорилт тавьж ажиллаж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Намайг Цалмангийн Оюун Цэцэг гэдэг. Би Өвөрхангай аймгийн Зүйл суманд төрсэн. Миний аав Батын Цалман Өвөрхангай аймгийн Бүрд сумын уугуул, миний ээж Жүлтмийн Бонцог нь Өвөрхангай аймгийн Богд сумын хөөн. Би айлын дөрвөн охтын дээрээсээ хоёрдог нь, дээрээ нэг эгч, доороо хоёр эмэгтэй дүүтэй. Одоо ам бүл тавуула, хайртай хань гурван охиныхаа хамт амьдарч байна да. 2008 онд манай Олимп түүн үндэс суурь тавьсан. Мөн онд Дэлхийн хүн төрөлхтний спортын их наадам Олимпиос Монгол улс анхны алтан медалийг авчирсан. Дээр нь манай гэр бүл урлаг спортлыг хүндлэн дээдлж явдаг. Миний аав Батын Цолмон урлагийн хүн, миний хань спорт дэлгтээ спортын хүн байдаг. Энэ бүгдийг бэлгшээж бид бүхэн Олимп нэрийг өгчээсэн юм да. Ингээд Олимп маань 2008-аас 11 онд барилгын үйл явц бүрэн баригдаж дуусаад 11 оны 3 сарын 21-нд гадны нөлөөллөс болж бүрэн шатсан нь манай гэр бүлд сэтгэл санааны болоод эд материалын том хохирол амссан. Гэвч бид бүхэн 2011 оны 5 сараас 12 оны 9 сард барилгын ажлыг түрүүнийхээ барилгын хэр хэмжээнд хүрэхгүй ч гэсэн дахин эхлүүлж 2012 оныхоо 9 сард ашиглалтанд оруулж өнөө хүртэл дасралтгүй 9 жил үйл ажиллагаа явуулж байгаа нь нэг ололтой тал юм да. Ингээд энэ хугацаанд жаргал зовлон ээлжилдэг хүний орчлонд миний бие 2014-өөс 17 онуудад хүн дээр үүссэн нь манай гэр бүл болоод ойр дотны хамт минь амаргүй он жилүүд байсан. Өвдөж, шаналж зовж байхад минь үргэлжийн хажууд минь дэм болж исэн сайхан ханьдаа баярлаж талархсанаа онцолж илэрхийлмээр байна. Дээр нь сайхан ихчтэй, хоёр сайхан дүүдээ, ээжтэй, ханийхаа аав ээж, ахтууд нь, найз нөхөд, ажлын хамт олон. Дээр нь хоёрдугаар төрх сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн ядаргааны дасаг, хавдар судлалын үндэсний төв, уламжлалт анагаах ухаан хосолсон далд засал сувилал эмнэлэг Солонгос улсын Гүниан дүүрэгт орших Мянжи эмнэлгийн гайхалтай чадварлаг эмч ажилчдын буян дээрээс нь идэвгүй 90 насыг насалж буй шоотр өвөө хангай хайрхан тал нутаг уул ус лүн сумын одоо малчин ард түмэндээ маш их талархаж байгаа энэ ташрамд хэлэхэд маш таатай байна да. Thank you.
сайн байна уу? Намайг бочлоны төмөр жаргал гэдэг. Би олимп төвд 2017 оноос өнөөдөр хүртэл ажиллаж байгаа. Тэгээ энэ ажиллах хугацаанд би алтгооны ахлахтай очоор ажилладаг. Тэгээ манай хамт олон бол их найрсаг хөдөлмөрч тийм хамт олон байгаа. Манай цагийн газраар баруун болон зүүн аймагуудын жолооч мөржүүлчд дийг бид амт цайхан хоолоор дайлж гаргадаг байгаа. Сайн байна уу? Наваг гам болтын сарын цай гэдэг. Би 2016 онд Ойо Олимп цагийн газартаа ирсэн байгаа. Ирээд анх ирээд би угаагчаар анх ажилд орж ирсэн. Угаагчаа ажилд ороод 2-3 жилийн дараа би зэрэг дэвшээ тоогоож байгаа ажлаар одоо ажиллаж байгаа. Хамт олонтойгоо ажиллаад 4 жил болж байна. Энэ хугацаанд ахлагтай жоохон доор ажиллаа, нилээ их юм сураад, дутагдлаа засаад, нилээ олон хоол хийж сурсан байгаа. Тэгээд энэ хамт олон маань бүгд нийтэж нэгнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй ажилдаа их мундаг хамт олон, ялангуяа маа захирал болохоор бүгдийг нэгтгэж хамтдагж багцлж чаддаг. Учираас би энэ байгууллагад ажиллах үнэхээр их дуртай. Бас энэ цаашдаа ажиллаад хөдөлмөрлөө сураад олон зүйлийг хичээж цаашдаа их ажиллахыг хүч мөрөөдөж явж байгаа.